Ağırlıktır var mısa bıçsa hın bıçsa. Başka tatırkı çoğun. Tek şürtüm çi, tek şuatım çi bir ortakın çöldüğü. Önlüktür türün zanmağın tüm bağır ortağır. Asıl eğitim bağır ortağır. Bantuğru varın ötkiyin hınçlı bir şürtü eriktiğe ha türlüğü. Ayçıltık. Bas hın bür. Sitkit gargı çöldü türüyle açılığa barıçı çöğün. Hedi olsa önlüktür hağı ıkınca bilgisiksen. Энэхүү одоо үйл ажиллагаанд оролцож байгаа шилдэг одоо бүтээгдэхүүнүүдтэй танилцаж маш их одоо бахархлаа. Өнөөдөр орж ирсэн цаг үеэс анхулаад за намайг олон хүн болоод бас таньж зарим нь бол бас сайн танихгүй. Яагаад гэхээр би бол өнгөрсөн хугацаанд бас онч осож уруудж өгсөж явсаар бас өвчин зовлонтой нүүр тулж олон килограмм бас хайсан байна. Тийм учраас зарим нь бол намайг хараад та чи юм жижигэрсэн билүү гэд зарим сайн тайлахгүй. Гэхдээ оюун санаа бодол маань бол хэвээр байна. А хэдийгээр зүс царины үед их өөрчлөгдсөн байгаа ч гэсэн та бүхдээгээ уулздаг учир хэвээр байгаа шүү гэдгийг бас хэлье. Та яг ингээд ороод ирэхэд би ч одоо энэ хөгжлийн бэлгшээлтэй хүний эрхийн хувьд энэ их хурл дээр батлагдсан тогтоол э боловсруулын хувьд багшийн хөгжлийн дэмжих тухай хууль гээд олон хуулиудын ажлын хэсэгт ажилласан. Олон жил та бүхнийхээ санал бодлыг сонсож их хурл дээр дуу хоолой болъё гэж хичээсэн. Тэмч учраас манай одоо энэ хөгжлийн бэрхшээлтэй гэж нэрлэх нь зохимжтой биш. Энэ тусгай хэрэгцээд иргэд маань дандаа надад тусгайлан санал хэлдэг. Дандаа тусгайлан мессежчдээ тусгайлан захиа хэлдэг. Учирлаа чи их сайн ойлгож байгаа шүү дээ. Чи бидний төлөө дуурах ёстой шүү дээ гэж надад тусгайлаа ханддаг. Би маш их баярлалаа. За ялангуяа би бас өнгөрсөн бүтэн жилийн хугацаанд бас хүнд өдрүүдийг давсан. Тийм учраас өвчин зовлон хүнд хэлж ирдгүү хийж ирдгээ гэдгийг өөрийнхөө бие махбодоор мэдэрсэн үний үед тухайн хэрэгнийг зөвхөн тэр тухайн өвдөлт байхаас илүүтэйгээр гэр бүлээрээ түүний төлөө сэтгэл зовж хамтдаа өвдөж шаналж тэр өчнө давхын тулаа төлөө гэр бүлээрээ хамтдаа тэмцдэг гэдгийг мэддэг хүний хувьд энэ айл олон айл өрхийн амьдрал багч гисэн гэрэл тусахын тулд өнөөдөр энэ улсын хурлын гишүүнээр ажиллаж байна. 2016 онд улсын хурлын сонгогдсоноос хойш хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн хууль дээр тэр тогтоол дээр сэтгэл гаргаж ажилласан. Гэхдээ тэгэхэд бол би өнгөцгөө хардаг байсан. Одоо бол илүү гүнзгий харж байна. Үнэхээр хүн өвчин зовлонтой нүүр тулаад ирэхээрээ түүнийг бүрэн дүүрэн ойлгодог. Хуучин бол тэргийн цэртэй явж байгаа хүмүүсийг харахтаа бид төдийлөн мэддэг байсан. Би Солонгос сэргийн засаг эмчилгээ хийх гэхэд 3 сар яг ийм тэргийн цэртэй өөрөө явсан. Энэ үедээ яагаад энэ хотын барилга байгууламжуу хотын энэ зам талбай яагаад нэг стандарт байдгүй юм бэ гэдэгтэй чин сэтгэлээсээ шалрах болсон. Дэлхийн өндөр хөгжилтэй улсуудад тэргийн цэртэй хүн бусдын адил боломжоор харагддаг. Хаан ч утсан одоо ядаж лифтэд авахаас авахлаад конопт нь өөртөө хамгийн ойрхон. Удамж зам талбай дээр явж байхаар замын тэмдэглэл бүгд ойлгомжтой байж. Энэ болгоныг хүн өнгөцгөө хараад ойлгохгүй юм бэ? Өөрөө энэ зовлон үзэж харахаараа бүрэн ойлгоо. Бараг 6 сар сэхэний орон дээр хилдсэн хүний хувьд 6 сарын дараа тэргэлцэр дээр 3 сар яваад түүний дараа анх өөрөө гисгэд сурах мэдрэмж би өөрөө амссан. Тэгээд би өдөр их тусам нөхөн сэргийлдэчихэв. Хүн болгонтой уулзахад учирлаа чи өнгө цус сайжилсан байх шүү дээ. Сайга харагдаж штэ. Жохон жин нэмсэн байна гэж хэлэх болгонд би баярлалаа. Өнөөдөр ороод ирэхэд намайг харсан манай одоо ахмадууд манай одоо олон хүмүүс байна шээ. Бүгдээрээ хараад өнгө цус сайхан би чи сайн уу гэж асууж штэ. Тэгтээ өрийн хутлын мэдхгүй чи их сайга харагдаж гэж хэлж чинь би тэрэнд их баярлж чинь. Тэгэхээр бид нар бие биедээ уран өгж бие биенээ өнгө цустэй сайн сайхан байгааг нь Жоохонч гисэн одоо хэлж түүнийг илүү сайжруулахт нь одоо дэм өгч л амжирах хэрэгтэй. Тийм ч учраас улсын хурлын гишүүний улс төрчийн ажил бол 77 дугаар асуудал.
Хүмүүс олны төлөө ажиллая гэсэн сэтгэл бол нэгдүгээр асуудал багсаа гэж бодож байна. Тийм учраас өнөөдрийн энэ Ability Expo гэдэг арга хэмжээг манай Социал Демократ залуучдын холбоо одоо өнөөдөр энэ төрийн захиргааны төв байгуулгад энэ олон агентлагууд бүгдээр нийлж хийж байна. Энд ямар нэгэн улс төрийн нам, хевсэл, үзэл бодол, итгэл үнэмш, шашин шүтлэг огт хамаагүй. Энэ бол тэгш боломжийг бий болгохын төлөө монголчууд хамтдаа нэгдсэн ийм л ажил болосоо гэж хүссэн. Тэр ч учраас бид хамтдаа уран цуглалаа. Дараагийн сонгуул хизээ болно уу? Дараагийн сонгуулийн үр дүн ямар болохос үл хамааран Монгол улсын засгийн газар, Монголын төр тусгай хэрэгцээ иргэдийнхээ төлөө сэтгэл гаргадаг байх ёстой. Түүний төлөө л бид хичээ. Түүнд улсын их хурлын гишүүн очил байх эсхээс үл хамааран би сэтгэл гаргаж таа бүхэнтэйг цаашдаа ажиллах болно гэдэг. Илэрхийлэх хичээл өнөөдөр ирсэн. Тийм ч учраас энэ хөгжлийн боломжуудаас хинч хоцрох ёсгүй гэдэг уриалгууд бол өнөөдрийг уриал. Миний хувьд цахим хөгжил харилцан холбооны сайдаар томлогдоод жил гар хугацаа үдчихэ. А засгийн газрын гишүүний хувьд миний эрхлэх асуудал бол энэ асуудал биш. Гэхдээ өнөөдөр хөдөлмөр нийгэм хамгааллын сайд ирж та бүхэнд одоо төрөөс ямар бодлого баримтлаж байгаа гэдэг талаар илүү дэлгэрэнгүй ярь. А харин цахим хөгжлийн сайд хэрхэн энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй, энэ тусгай иргэдтэй иргэдтэй энэ тэгш боломжийг хүртээхэд хөгжлийн боломжоос хоцрох ёсгүй дээр хэрхэн оролцох вэ гэдэг л одоо хамгийн чухал зүйл. Би яаж оролцож чадах вэ? Цахим хөгжлийн яам Монгол улсад шинээр байгуулагдсан ч дэлхийн 40 гаруй орнд дижитал яам, цахим хөгжлийн яам байгуулагдаж ажиллаж байгаа. Технологийн дэвшлээс хэн ч хоцрох ёсгүй. Технологи бол өөрөө хэнийг ч орхигдуулах ёсгүй. Тийм учраас тоо хуваагдлыг арилгахын тулд цахим хөгжлийн яам ажиллаж байна. Энэ чухалгаараа хүн болгоны гарт хэрэглэгддэг 1.7 сая хэрэглэгчтэй ийм Монгол аппликейшн хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй зориулсан тусгай түүлийг гаргаж ажиллаж эхэлсэн. Цахим хөгжлийн яам байгуулагдаад ийм Монголын 3.0-ыг нээсэн, ийм Монгол 3.0-ыг шинжилхэд олон улсын WCAG стандарт буюу энэ тусгай хэрэгцээд иргэдтэй зориулсан дурын дэлгэц одоо ашиглаад тус одоо ийм Монголын системийг саадгүй ашиглах боломжийг бүрдүүлсэн. Нэгсэн доо веб руу н ороод ийм Монгол руу ороход тэр текстүүдийг нь тэр чимэгээгийн тусламжтайгаар уншиж өгч байгаа. Иргэдтэй зориулсан. Бүгдийг нь текстийг нь уншиж өгч. Сул хараатай хүмүүс зориулсан дэлгэцийн тохиргоог бид шинээр хийсэн. Энэ нь өнгөний контрактаа өөрчилж болж байна. Шүнийн горимд шилжүүлж байна. Үсгийн фондоо өөрчилж байна. Хэмжээг нь ихсгэж багсгах гэж байгаа гихмэд тохиргоонуудыг иргэн өөрийн нөхцөл байдлаа тохируулж хийж болдог болсноор онцлогд. Энэ бол цахим хөгжлийн яам байгуулагдаад бид хэрхэн энэ үйл ажиллагаанд оролцох вэ гэдэг санал санаач. Ингээ ийм Монгол 3.0 та бүхэн зориулагдсан хувилбараар хийгдсэн. Шинээр нэмэгдсэн үйлчлэгээнүүд буюу анх удаа ийм Монгол руу ороход жолооны өмнөх байдаг байсан те. Иргэний өмнөх байдаг байсан. Тэгвэл энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн иргэний өмнөх буюу нөгөө ID-г бид нар оруулж өгсөн. Ингэснээрээ иргэд ийм Монгол руу өөрийгөө танилцуулаад нэвтрснээрээ шууд тэр иргэний ID-г авснараа бусад тэр хөнгөлт тусламжтай хамрагдах боломжийг бүрдүүлсэн. Заавал тэр ID-гаар цаасаар хевлээд аваад явах шаардлага байхгүй. Тэр өөрөө энэ тухайн иргэнийг таньдаг болж байна гэсэн. Тэрээс биш нэг төрийн үйлчлэгээ авах гэж ирэхээр та хөгжлийн бэрхшээлтэй юм уу? Аль өнөмлөгийг гаргаад ир гэдэг. Ийм одоо бүдүүлэг хэлбэрээр бид нар иргэдтэйгээ харилцсан. Тэгвэл хэний хэнийс ч асуух шаардлага байхгүй. Тухайн хүн төрийн үйлчлэгийг авах гэж хурдан гээд байгаа энэ зэгүүд дээр очиж болно. Ийм Монголын аппликейшн руу орж болно. Тэгэхээр тухайн иргэний энэ хүний ID-г нь шууд танаад хүлээгээд ав. Тэгэхээр тухайн оюутан уу, иргэн үү, жолооны үйлчлэгтэй юу? Бүх төрлөөр нь иргэний таньж байгаа гэсэн. Тэгэхээр таныг бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэний үнэлгээс чинь таних. Дээрээс нь хөдөлмөрийн чадвараа алдсны хур тогтоосон акт гэж үүдэг. Энэ актыг бид нар оруулж гисэн. Тэгэхээр энэ актыг танаас нэхгүйгээр ийм Монгол 3.0 шууд авч байгаа. Шинэ боломжууд тусгай дугаарлаа аппликейшн ашиглан шууд холбогдох боломжийг үрдүүлсэн. Мөн нэмэлт хүртээмжийн хэрэгсэл түлхүүдийг нэмэгдүүлсэн. Дэлгэц уншигч програмаар ухаалаг утсан уншигдах ийм болцоо болсон гэсэн. Тэгэхээр ийм Монгол та бүхэн зориулаад ийм шинэ түлхүүрийг нэвтрүүлснээр
ийм Монгол урам нойлын хамгийн гол онцлог нь энэ юм аа. Бид нар одоо утгахгүй бас одоо иргэдтэй зориулаад нэмэлт одоо бас бүтээгдэхүүнүүдийг хөгжүүлж та бүхэндээ одоо шинэ бүтээгдэхүүнүүдээр үргэлж билэг байна. Гүш таны бэрхшээлтэй 5 иргэд мэдээлэл технологийн үртэмжийг нэмэгдүүлэх сургалтыг 6-7 хоногийн 18 удаагийн 72 цагийн сургалтаар зохион байгуулж бид нар гэрчлэлээр гардуулсан. Тэгвэл харааны бэрхшээлтэй иргэдийн цахим ур чадварыг дэмжлүүлэх сургалтын хөтөлбөрийг 6 шинэ модулыг боловсруулсан гэсэн. Ингээд бид нар цаашдаа уулзах нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн дэмжлэгтэйгээр цахим ур чадваруудыг бий одоо сайжруулах сургалтуудыг харааны бэрхшээлтэй иргэдэд, хэл ярианы бэрхшээлтэй иргэдэд, ахмад настай иргэдэд, тулгуур иргэдийн бэрхшээлтэй иргэдэд, та бусад одоо иргэдэд зориулсан сургалтуудыг хийсэн шигээ үргэлжлүүлээд одоо шатлалтаагаар зохион байгуулна гэсэн. Анх 2016 онд их хурл сонгосны дараа би сайн уучрал гэдэг санг байгуулсан. Энэ сайн уучрал гэдэг сан бол сайхан уучрал ерөөлөөр эргэж уулдсан олон төрлийн төлөө тусын тулд хийгддэг сан, ажлуудыг хэрэгжүүлдэг сан. Одоо өнгөрсөн 2 өдрийн хугацаанд ихэд нэг одоо моринд тайруулсан нэг хүүхдийг Солонгос төвчлөгөөд явууллаа. За хэд тоногийн өмнө мөн одоо бас төрөлхийн сонсголын бэрхшээлтэй бас 15 настай хүүхдийг Солонгос одоо бас бүрийн эмчилгээнд явуулсан. 6 сарын дотор бол сонсноо гэдэг сайхан мэдээг өгсөн. Сая би өөрөө очиж ирсэн. Өнгөрсөн хугацаанд Солонгост амьдарч байгаа ээж аавтай бараг 60 гаруй хүүхдүүдийг уулзсан, учирлын баяр арга хэмжээ хийсэн. Нийт 10 гаруй хүүхдүүдийг эрүүл мэндийн үйлчлэг болоход хамруулсан байна. Өнгөрсөн хугацаанд бүгд найрамд Солонгос улсын эмчнэрийг авчлаад 6 жилийн хугацаанд 2000 иргэнийг үйлчлэг болоход хамруулсан байна. Энд илэрхийлэх хийж дууссан. Хэдхэн амны өмнө Сүхбаатар дүүргийн иргэдийг хүлээж авч 1500 хүнд хараазуу оншлогоо хийгээд 1500 ахмад настангуудад одоо нүдний шилийг нь өөрсдөө тохиолж одоо бид нэг солонгос хэвлж удахгүй оны өмнө авчирч 1500 харааны бэрхшээлтэй иргэдэд шил тааруулж өгөх ажлыг манай сайн уучрал сайн хийсэн. Энэ бол төрөөс ямар нэгэн төсөв мөнгө шаардахгүйгээр манай гэр бүлийн зүгээс төмөө осныхоо төлөө хийж байгаа үйл юм. Үүний дагуу бид Тэмүүлчингийн ангууд гэдэг тусгай хэрэгцээ цэцэрлэгийг байгуулсан. Энэ тусгай хэрэгцээ цэцэрлэгийн хуучин энэ байр бол манай одоо Сонгон Хайрханд бүрд байрлаж байгаа. Энэ Чингис хаанын сургуулийн харьяанд байсан дотор байна. Үүнийг Төмөө Олны тусын тулд өөрчлөлт зохион байгуулаад Тэмүүлчингийн ангууд гэдэг нэртэй тусгай хэрэгцээ цогцлбор өнөөдөр 5 жилдээ амжилттай үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ ялгаатай хэрэгцээ хүүхдүүдэд бусад хүүхдийн адил сургуулийн өмнөх боловсруулалт эзэмшүүлэг сургууль бэлтгэх гэж хэрэгэлсэн үйл ажиллагаа явуулж байна. За одоо энэ 1-13 насны нийт 94 хүүхэд энэ цэцэрлэгт одоо хамрагдаж байгаа. Энэ цэцэрлэг хүүхдүүдээс ямар нэгэн төлбөр мөнгө аваагүй өнөөдрийг хүрсэн. Ямар ч илүү төлбөр авдаггүй. Тэгээд ингээд энэ болоод жишээ нь 11 дөрөв мөчний тархины саажилттай, залгуурын бэрхшээлтэй, аутизмны үрэний эмгэгтэй, даавны хэм шинжтэй, хараа сонсуулийн бэрхшээлтэй гоод мөчний бол тал саажилттай гэсэн энэ 94 хүүхдээс ийм одоо бэрхшээлтэй хүүхдүүд энд хамрагддаг. Сая намаа ингээд орж ирдэг тэр манай шинэ жил болдог дандаа шинэ жилийн баяр дээр дуулдаг нэг тэр отхон бол дээдүү намаа хараад аюух баярлж. Би энэ болгонд уурамшиж байгаа. Энэ цэцэрлэг хамрагдсан олон хүүхдүүд сургуульд орсон шүү. Олон хүүхд. Эндээс 13 хүүхдээ ээж тэр цэцэрлэгт цалиа аваад асрагчийн ажил хийж байгаа. Өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ ээж гэдэг бол хамгийн сайн багш үү юм бэ? Хамгийн сайн асрагч үү юм бэ? Ингээ 13 хүүхдээ ээж нь цалинтай орлоготой олжгороо тухайн айл өрхийн амьдрал сайжирч байна гэсэн. Ингээд цаашдаа бол бид нэр тусгай хэрэгцээд ийм цогцлбор сургуулиудыг нэмж байгуулж цэцэрлэгүүдийг байгуулах шаардлагатай учраас Сонгон Хайрханд дүүрэгт 2022 оны улсын төсөв суулгаад энэ онтой бараг дуусч байгаа. Энэх оны 5 сараас өмнө тусгай хэрэгцээд 300 бараг хүүхдийн цогцлбор байгуулагдаж байгаа ш нэгдүгээр оролцсон дээ. Улсын төсөв суулгаад хийсэн. Энэ бол Улаанбаатарын 3 дахь цогцлбор. Тийм учраас энэ цэцэрлэг сургуулийн үртэмжийг нэмэгдүүлэхэд бол бид нэр цаашдаа илүүтэй анхаарна гэж ингэж бодож байгаа. Байгуулагдсанаасаа хойш 500 хүүхдийг манай цэцэрлэг төгсгсөн. Үүнээс 299 хүүхэд энгийн сургуульд орсон. Энэ бол бодиттой статистик. Энэ бол улс төрч хүний хувьд ихэсээ илүүтэйгээр
Учрал болон одоо манай гэр бүл Монголын ард түмэндээ болоод түмэн олныхоо тусын төлд хийж байгаа үйл хэрэгэ гэж би ойлгодог. Тийм ч учраас энэ олон хүнд буюу ирж олон хүнд тусалсан энэ уран дэм олон сайхан ихчүүд эмэгтэйчүүдийн өглөө болгоо миний төлөө учрал маань босоод ирээсэй гэж сүүн цацлаа өгсөн олон ихчүүдийн сэтгэлдээ би дахиад босоод ирсэн байгаа маа. Тийм учраас цаашдаа ч гэсэн Түмэн олныхоо тусын тул ажиллах болно гэдгээ дэлхийд өнөөдрийн Ability Expo-д оролцож байгаа энэ олон сайхан бүх байгууллагууд би чин сэтгэлээсээ баярлалаа. Бүгдээрээ ядаж Ability буюу энэ бэрхшээл бүхэн боломж гэсэн энэ Expo зохион байгуулалттай. Ядаж энэ тусгай хэрэгцээт иргэдтэй, хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй зориулсан арга хэмжээ хийхтэй. Энэ хүмүүсийг төлөө сэтгэл гаргахтаа улс төрчдөд хаашаа тавиал гэж би улс төрчдөд уриалмаар байна.